Байна уу? Байна. Сайн байна уу? Ариун санаатай ирээ. Тийм, санаа. Өглөөний мэндийг хүргэе. Юун түрүүнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Яг одоо танд Онолын FM радиогоос холбогдож байна. Утастай Аядууны мэндчилгээ чин сэтгэлийн өгсөн хамтаар танд хаяглагдан зориулагдан ирсэн байна. Энэхүү мэндчилгээг дамжуулахаар холболтыг хийж байна. За. За, тэгэхээр өнөөдөр Ариун санаагийн төрсөн өдөр тохиож байгаа энэ гайхалтай баярт мөчид зориулаад хэн мэндчилгээ явуулсан бол гэж бодож байна? Нөхөр маань юм болов? Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай, хамгаас үзэсгэлэнтэй хөөрхөн охиндоо төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Ээжийнхээ үргэлжлэл болсон хайртай гайхалтай охиноороо маш их бахархдаг шүү. Эрээн бараантай хорвоогийн замд бүдчиж явахдаа Эрдэнэс олсон би их азтай хүн. Энгэрт минь зүүгдэх нэг насны гоёлоо энэ орчлонгоос хүртсэн би жаргалтай хүн. Хэвлийдээ тээсэн 10 сарын минь хугацааг хэр удаан амьдрахаар нь биш, хэн болсноороо нөхөж төлөөрэй охин минь. Хэл жишээлж зүүрлэмгүй төрөлтийн их өвдөлтийг хэнгэргийг минь цоортолд уулгах сайн мэдээгээр шагнаж яваарай охин минь. Хайртай шүү. Гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Би охиноороо их бахархдаг шүү. Хөөрхөн үр хүүхдүүдээ сайхан өсгөж байгаа сайн ээж шүү миний охин. Тэгээ гэр бүлд нь бас аз жаргал эрүүл энхийг хүсье гэж энэхүү мэндчилгээг хайртай ээжээс нь зориулан хүргэж байна. Эрдэнэт хотоос. За, баярлалаа. Ээж нь охиндоо маш их хайртай шүү. Энэ хорвоогийн аз жаргал эрүүл энх бүгдийг хүсэн ерөөе. Аз үргэлж өмнө гээж, жаргал үргэлж харцанд нь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бятгаж байг. Хайртай охиноороо дандаа бахархаж явнаа. Тэгээд миний охин бол ээжийнхээ үргэлжлэл, үргэлж одоо үлгэр жишээ болж байдаг. Бусаддаа үлгэр жишээ, сайхан гэр бүл байгаарай. Хайртай охиндоо хөөрхөн хүүхдүүдэд нь ханьд нь аз жаргалыг хүсье гэж энэ мэндчилгээг дараах нэг сайхан дуутай хамтатгаад хүргэж байна. Өөрт чинь зориулаад Уран заяагийн охиндоо гэсэн дууг зориулсан байна. Ариун санаа. За, баярлалаа. За, тэгвэл хайртай ээжийнхээ зориулсан мэндчилгээг хамтдаа хүлээн аван сонсъё. Тэгээд энэ цаг мөчид өнөөдөр бас энэ баяр бол ээжийнх нь бас баяр, тийм ээ. Хөөрхөн охинтой болсон. Та хоёрын хоёулангийнх нь бас баяр байх гэж бодож байна. За, тэгвэл хамтдаа нэг дуу сонсъё. Сэтгэлийн үгстэй хамтатгаад илгээсэн байгаа. Нэг дууны араас эргээд уулзъя төхөө. За. За, тэгье. Хүлээж байгаа сэтгэлийг минь сонсоод хүсч ээж ижид ирсэн нандин эрдэнэ минь зөн совин итгэл мөрөөдлөөрөө охин төрнө гэж зөрж хувирж эргэлзээгүй итгэж байсан юм аа ээж нь. Сэрүүн хонож амьдралд гомдох ээжийнхээ сэтгэлийг нь мэдрээд биеийг нь зовоохгүй гэсэн шиг хэвлий дотроо тайван бойжиж торниод. Хаврын өвлөөг дулаахан болгож ирсэн эх орныхоо хатан говь билээ чимнэ. Хонгорхон чинийхээ бодол болоод нүдэнд ижийн хосгүй сайхан гайхамшигтай шидтэн харагддаг байх аа. Харин эгэл жирийнхээ биднийхээ сэтгэл болоод нүдэнд чимнэ энэ амьдралыг туулах хүч зориг хайрлагт шидтэн юм шүү. Хайртай шүү охин минь. Хайртай охин ариун санаадаа зориулаад төрсөн өдрийн халуун баярын мэндчилгээг Эрдэнэт хотод байгаа хайртай ээжээс нь илгээж байгааг хамтдаа сонсчээ. Нарыг атгаж ирсэн юм аа миний охин. Насыг минь хучиж ирсэн юм аа миний охин. Нартад жаргаах гэж ирсэн миний охин. Нандин хайраар л ирсэн юм миний охин. Хүж дэлхийн цэцэглэр сэтгэлээ чимээд хүрч болох оргил уйд итгэлээр дүүлэн нисээрэй. Хүмүүн бүхний харцанд од болон гялзаад хүслийн цэнхэр хязгаарт хун шувуу шиг дэвэн нисээрэй охин минь. Сэтгэлийн зөөлөн охин үрээс л ундардгийн. Сэмхэн амьдралын үнэн нь охин үрээс л эвэрлэдэг юм. Санаан сүйтэй цагаатгал охин үрээс л гардаг. Салгуу орчлонд хөл хучих хүн охин үр л байдгийн. Хайртай охиндоо төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж хайртай ээжээс нь ээж Ганчимгээс нь хайртай охин ариун санаадаа зориулж төрсөн өдрийн баярын мэндчилгээг ийнхүү дамжууллаа. Мэндчилгээнийхээ эзэнтэй би дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За. Ариун санаа маань мэндчилгээг ээжээсээ ирснийг хүлээж авч сонслоо. Мэндчилгээ нь таалагдав уу? Тэгээд ээждээ хандаад юу гэж хэлмээр байна? Сэтгэгдлийг нь сонсъё. Ээждээ баярлалаа. Хайртай шүү. Танаараа үргэлж бахархаж явдаг шүү. За тэгэлгүй энэ бол гайхалтай баяр аз жаргалын нулимс байна, тийм ээ. Тэгээд яг өнөөдрийн гэнэтийн аз жаргал шиг өөрт тань, гэр бүлд тань, ижид тань, тий хайртай дотны хүн бүхэнд тань дандаа сайхан зүйлс тохиолдож байг. Өргөө гэрийнх нь үүдээр өглөөний нарны дулаан элч мэт эрүүлэнх аз жаргалтай бүхэн хурган орж байг. Та баярт мөчөө сайхан тэмдэглээрэй, сайхан баярлаарай. За баярлалаа. Танай хамт олонд баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. За.